За Keydrop-ын дараагийн видео оръё гэж бодож байгаа таатай байна. Өнөөдөр бид нар яах вэ гэхээр Ultra Deal гэдэг нэртэй 50 долларын нэртэй кейс зарж үзэж байна. Тэгээ хэр ашигтай байна, алдагдaltaй нь үзэцгээе. Тэгээд ашиг хийгээч найдаж байна. Өмнөх 2 3 бичлэгэн дээр бол алдагдaltaй байсан. Энэ бол ашигтай гэж найдаж байна. За 50 долларын кейс, тэгээд 10 боломжоор top player Sapphire баахан л хутгатай кейс байна. Joker mode нь хэд их вэ? 600. That's crazy. 15,520 58 доллартай байгаа юм байна. 10 задлахад бид нарт 5000 хэрэгтэй юм уу? 10 гэнэ 100 задлахад. Oh, that was nice. Oh. Хэд вэ? 3 дахь нь байсан байх те. Ингээд дөрөв дахь нь. Oh, I'm cooking. 5 6 7 8 9 10 250 доллар. Эй, holy shit, this case is good. 13 14 15 16. Oh my god. 17 18 19 20. Okay, this case is crazy good. What the This is real? Joker биш модоор штэ. 5000 доллар. That's crazy. 40 хэдэн хувийн ашигтай. За ямар гоё. За Joker мод дээр гудрах уу дараа. Joker мод болонгуут 680 доллар хийж байгаа юм байна. Бид нар 20-ыг задлахад 13,000 хэрэгтэй. Би 20-ыг задламааргүй л байна. Энэ энгийнээр задлахад гоё л кейс санагдаад тах юм. За 3400 дарж байгаа. It's not worth it. Maybe I'm lucky today. Зүгээр л азтай л байгаа болохоор. Ха. Okay. Хамгийн үнэтэйс хоёр дахь нь хоёр удаа унасан. За жоохон амьсгалах агаартай болсон. Come on. Nice. Ашиг үстэй 3400 тий ашиг. За last one. 20-ыг задалж байгаа шүү. Come on. I think that's good. Money бараг л money back. 13,000-ыг 12. Тэгээ энийг бол би Joker мод руугаас задламаар байсан. Гэхдээ Joker мод нь бол их давгүй л юм байна. Joker мод биш энгийн илүү давгүй байсан. Тэгээ Joker мод нь бас за яг хуу байж болох юм. Ямарс эхлээ giveaway чи дараа нь тэгээ кейс батлаа энэ. Оо, boost лэх цаг ирсэн байна. Энэ хоутыг boost лэх вэ? Хоутыг boost лэх, хоутыг дуусгая. Энэ манд нь 3 хоногт нэг удаа boost лээд хүмүүс 2 их 2 2 их шанстай орох боломжтой болгодог шүү. За, ийм байдаг шүү. За, маань энэ ч энийхэн баланс дууссан болов уу? 4400 үлдсэн байна. Аймар жоох үлдчихжээ. За 400 долларын утгыг хийчихье да. Тэгээд 2 доллар депозит тэгээд giveaway оролцох боломжтой шүү. За. Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. CDS кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарчихсан байгаа шүү. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Баян Swap-тай танилцсан. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За case battle явна. Case battle дээр. За мэдэхгүй би энэ кейсийг энэ бичлэгийг рекорд хийж дуусгаад нөгөө өөрийнхөө skin ээр deposit аккаунтаараа өөрөө тогломоор. I want to open this case. I think this case is really good. Really really good. Code айлд орсон байна. Манай хам орсон байна. Яа, би сая хоёр утга унчлаа гэ камер руу гарсан шүү дээ. Унаагүй байдаг шээс. Аймар өөртөө итгэлтэй камер руу харж байгаа шүү. Аа, хоёр утга easy гээл харж илаа. За болж байна. Neon Rider Aquamarine унсан байна. Гэтэ нь улаануудын үнэ тэнгэр татчихжээ. Ингээд 1000 долларын хутга Sapphire, that's crazy. 400 долларын кейс батлнаас ч тэ. This case is really good. Really fucking good. Come on. One more. За, гэхдээ баг 3 нугалчлаа. That's good, man. That's good. За дахиад нэг хутга авчи да. Come on. Сүүлийн 3 бичлэгийн дээр бол мань гударсан. Үнэхээр л архинд орсон. Сүүлийн 3 бичлэгэн дээр те бүх Joker модтой case battle нуудаа ялагдаад тэгээ нэмээд юундаа ялагдаад юу те энгийнээр задалж байхдаа алдагдaltaй яваад энэний өмнөх хямдхан арай хямдхан 3 3 кейс нь бол үнэхээр л 1003 кейс байсан. Энэ кейс бол үнэхээр таалагдж байна. Угаасаа нүдэн дээр чинь хамаг ёндоо үрчиж байгаа болоо. Тийм байхгүй л дээ. Яндотой бол яндотой байгаа. За, энэ battle жоохон үхэн харагдаад байгаа. Гэхдээ нэг хутан унахад л байдал өөрчлөгдөнө. Aquamarine унсан. Come on. Энд ч нэг улаан унаж. За, ялчмаар байна. А, ялахгүй нэ. Айл 50% ашигтай. 150 окей. Joker mode оор нь 8-ыг задлаад. За, come on. За, дан gem нүүд л унагаа штэ. Ah, this is good. Oh, it's even better. А, энэ max win штэ. Oh, what is that shit? За, ер нь бол Joker mode той чинь тал нь хутга, тал нь буу байсан юм чинь тэгээд талд нь бол хутга авах ёстой штэ. Одоо бол бид их хутга авах байлгүй дээ гэсэн чинь нэг л хутга унаж байна. Хоёр талаас Emerald унагааж байна. Окей. 5400 долларын case battle. Манайхан аймар муу шааж байна. Айл бол сайн яваа л байна. За, айл бол бараг нормоо их баталгаатай ч манайх норм байдаггүй. За, 2 gem болсон. Гэхдээ нэг хүнтэй gem нүүд биш ээ. А, энэ gem биш юм биш. Энэ бараг энийг гоё, энийг play skin-ээр тоглол гоё л skin байна да. За, би give it бараг мөн баха те. За, айл 2x хийж бараг чадсангүй. За, Joker модоо ялна шүү, ялна шүү, ялна шүү. За, энэ тэр Doppler, Sapphire юу л да баярт хэсэж штэ. Тэрнээс л олныг унаачдаггүй. Тэгээ Nomad Knife энэ үн аймар хямдарсан, аймар гоё л. Оо, та нарт би бас нэрээ бичлэг удан дээр хэлэхээ мартаад байгаа. Манай skin зарж байгаа шүү. Skin зарж байгаа, авч байгаа, тэгээ нөгөө хятад сайтнаас хямдхан skin авч тэгээ зарж өгдөг тийм аккаунт олох гэж маань нэлээд л удаа 7 8 удаа хүсэлт явуулаад тэр нь цуцлагдаад тэр нь аялуулад тэгээ ямар ч байсан skin авдаг зардаг болж байгаа шүү. За, та нар мандаа skin захиалж авах ч юм уу тиймэрхүү юм байвал манийх Instagram руу бичээрэй. Instagram дээр чин төгсцээ гэд мэдэх байлгүй дээ. Мэддэг л байлгүй дээ. Аймар өөрийгөө одож одоошоо тий. Манийхэн Instagram руу бичээрэй. За, хоёр хот гунжиж ялна. Тэгээд би ингээд 5000 доллар ингээд алдчихж байгаа юм уу? Just like that. Joker mode нь бол тийм энгийнээр задлах юм байна. За. Дараагийн бичлэгээр уулзъя. Манай бол одоо нөгөө аккаунтаараа депозит хийсэн 2000 гаруй доллар депозит хийсэн байгаа. Тэр ингээрээ нэг case задлах чинь. This case good. Bye.